За, сайн байна уу. Солонгос Сеулд явж байгаад нэг гудамжинд нэг ийм газар оллоо. Харагддаг танд харуулъя. Yogurt World гэнэ. Янз бүрийн тараг юм байна. Өмнөд Солонгос чинь яг дайны дараа 1950-ад оны үед 400 мянган үхэртэй байсан. Өөрийн Ханвүү гэж бас үхэртэй гэж шүү. Монгол үхэр гэдэг шиг. Одоо болохоор 3 сая үхэртэй газар юм байна. 400 гэхээр дайны дараа чи 10 дахин нэмэгдсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Yogurt World гэхээр юу гэдэг? Тарагны ертөнц гэдэг. Үхрийнхээ тоог 10 дахин нэмээд хүмүүс бас энэ тараг марганд оруулсан юм сте. Эхний үедээ бол энэ сүү цагаан дээр нэг багатай л байсан байх хэвээр. За, энд ямар тараг байна гэхээр энэ ice cream гэж морожен хийж байна те. Янз бүрийн самар мамартай болоод нэг юм тарган кафе байна. Манайд бол байсан сүү цагааны үйлдвэрлэл нь буураад байгаа шүү дээ.